Хүнс төзөгчтэй та бүхэнд сар шинийн баярын мэндийг хүргэе. Энэ жил луу жил гарч байна. Луу гэснээс та лууны талаар хэр мэдэх вэ? Хамтдаа нэг харцгаах уу? Луу бол маш сонирхолтой амьтан. Юун сонирхолтой вэ гэхээр универсал байдал. Гэхдээ бас яг ч универсал гэж болохгүй байх л да. Учир нь бусад гариг дээр луу байдаг гэсхийг бид мэдэхгүй шүү дээ. Магадгүй манай гариг дээр л луу гэдэг амьтан байдаг байх. Гэхдээ хүмүүс бидний соёл ба сэтгэгүүд хамгийн ихээр нөлөөлсөн амьтан бол луу юм. Үнэхээр манай гариг дээр хоорондоо бараг хизээч холбоо тогтоож байгаагүй маш олон соёл иргэншлийн домогт луутай төстэй амьтан гардаг. Амнаасаа гал гаргадаг. Аврах том аимшигын мөлхөгч. Гэхдээ яагаад? Яагаад энэ олон ард түмэн BBS-ээ хараат бус байдлаар луутай төстэй амьтны талаар өгүүлсэн юм бэ? Олны үг ортой гэж. Арай үнэхээр луу гэдэг амьтан байсан юм биш үү? Таны цагийг хэмнээд шуудхан хариултыг нэлэхэд луу гэдэг амьтан бодитоор оршин байгаагүй. Өнөөгийн байдлаар бид хэдэн мянган зүйлийн үлэг гүрэл ба бусад эртний амьтдын фосил болон ул мөрийг олж илрүүлээд байгаа. Гэхдээ луутай холбоотой ямар ч баримт алдаагүй. Үлэг гүрэлүүд гэхэд хамгийн наад талдаа 66 сая жилийн өмнө мөгсөн. Гэтэл хүмүүс бид хамгийн цаа талдаа 6 сая жилийн өмнө шимпанзе өвгөөсөө салсан. Тэгэхээр луу хэрв үнэхээр байсан бол тэгэд эртний хүмүүс түүнийг харсан нь хэрв үнэн бол тэд мөхөөд нэх удаагүй байх учиртай. Тиймээс ул мөр нь огт олдохгүй байна гэдэг бараг боломжгүй асуудал юм. Учир нь бид бүр 150 сая жилийн өмнөх үлэг гүрвлүүдийн сүүлд идсэн хоолыг нь хүртэл шинжлэх хэмжээнд хүрээд байгаа гэдгийг санах хэрэгтэй. Харин соёл судлал талаас нь харах юм бол Египтээс Хятадд, Японоос Иранд, Америкаас Энэтхэгт, Вьетнамд, Грект, тэрч бүхэл Монголд хүртэл хүн нүгийн үеийн луугийн бэлэгдэл байсан байдаг. Ерөнхийдөө харах юм бол бараг бүх соёлд луутай төстэй амьтан байгаа. Тэгэхээр энэ бол нэг төрлийн баримт гэж та бодож магадгүй. Гэхдээ бүр нарийн руу нөрөх юм бол яг үнэндээ соёл бүхний илэрхийлэх луу нь хоорондоо ялгаатай гэдгийг ажиглаж болно. Тухайн үедээ яг юуг бэлэгдэж бүтээснийг нь мэдэхгүй олон янзын олдврыг өнөөдөр бид луу гэсэн англилд багтаагаад байгаа хэрэг. Сүүлийн үеийн кино урлаг луу гэдэг амьтныг бүр тодорхой болгоод бидний төсөөлөлд ингэж суулгасан. Ерөнхий төрхийг нь тодорхойлбол за ямар ч нисдэг, гөрвөлтэй ерөн төстэй, гэхдээ аврах биеттэй, хамгийн чухал нь амнаасаа гал гаргадаг. Гэтэл эртний соёл иргэншлүүдийн луунуудыг ажиглах юм бол бас бүгдээрээ ягч тийм биш. Жишээ харъя. Хамгийн эртний луутай төстэй амьтан Шүмер болон Вавилоны үед хамаарагдана. Тэдний соёлд Мүсхүссү гэдэг нэртэй бүрэгдийн сарву, арслангийн савар, урт сүүл, урт хүзүү, толгой дээр хоёр ивэр, могоо мэт царай, хайрс бүхий ялцтай амьтан байна. Луу гэхэд хэцүүхэн байгаа биз? Манай хан гарттай илүү төстэй гэмэрш. Санскрит домогт гардаг Вритра, еврейн домогт гардаг Левиатан, грек домогт гардаг Хидра. Эдгээр өнөөгийн бидний бүтээж буй домог буюу яг одоо кино театруудаар гарч байгаа луунуудаас арай л өөр байгаа биз? Яагаад вэ гэж юу? Учир нь соёлч бас яг л амьд организмнууд шиг хувьсдаг процесс юм. Энэ эрт үеийн луу төст амьтдыг литературт прото-драконик буюу урдл луу гэж нэрлэдэг. Харин он цаг өнгөрөх тусам домог түүхүүд ам дамжигдан яригдах тусам соёлоос соёл руу хөрвөх тусам луу гэж амьтан бидний төсөөлөлтөд өнөөгийн төсөөлөлтөд арай төстэй болж эхэлнэ. Цаасыг ашигладаг болж хөвлөх машин цохон бүтээгдэж ном олширч эхэлснээр бид нар бусад улсуудын луутай танилцах завшаа тохиосон. Мэдээж дээр үед хамгийн эрэлттэй контент бол төсөөллийн хязгаарыг давах тийм домог түүхүүд байсан бөгөөд тэр дотор нь мэдээж сайн талын баатар, муу талын аимшигын амьтан байвал бүр сонирхолтой болох нь ойлгомжтой. Юу нэг дийлэнх үлгэр домгуудын нэг тийм формат нь ижлэхэн байдаг. Жишээ нь бидний үлгэрт 15 толгойтой атгаалжийн хар мангас гардаг шиг. Европын тал руугаа буюу өрний домог тал руугаа луу гэхээр нэг тийм муу талын ууртай, шуналтай, хорлон сүйтгэгч, ер нь нэг тийм ус хонзон дүүрэн мангасыг илэрхийлдэг. Гэтэл луу бүхэн тиймч бас муу байгаагүй байна. Ааз тал руугаа буюу дорны домогт луу голцоо сайн талын бурхан Тэнгэрийн амьтан, ивээгч, туслагч, хүч чадлын илэрхийлэл байдлаар төсөөлөгдөж байжээ. Тэрч бүхэл эртний хүннүүчүүд буюу бидний өвөг дээдэс лууг дахин шүтдэг, бараг өөрсдийгөө луугийн удам гэж боддог байсан байх өндөр магадлалтай. Яг л Таргариянчууд шиг. Саяхан хүннүү гүрний нийслэл луут хотын туйр олдсон ба тэндээс хос мөнгөн луу олдсон байна.
Тэр үеийн луу ямар байсныг та нэг хардаа. Энэ олдвар 2019 оны дэлхийн шилдэг 10 археологийн олдврын нэгээр шалгарсан гэдгийг онцлоё. Харин өнөөдөр бид луу гингут шууд хятадын бэлэг тэмдэг гэж боддог. Гэтэл хятадтай хамааралгүй соёл иргэншилт хүртэл өөрсдийн гэсэн луу байсан гэдэг нь тодорхой байна. Мэдээж өмнө хэлсэн шиг бүх луу ижилхэн биш. Гэхдээ нэг тийм төстэй талууд байгаад байна. Тэгвэл яагаад дэлхийн өнцөг булан бүрдэх ялгаатай соёлуудад нэг тийм луу төстэй амтан бий болсон байж болох вэ? Шалтгаан нь бидний айдас төстэй учраас тэр юм. Хүмүүс бид үргэлж ийм бетонн цайзан дунд тав тухтай амьдраагүй. Одоо бидний айдас хэдийгээр хоорондоо маш ялгаатай байж болох ч гэсэн хэрвээ цаг хугацааг ухраах юм бол зэрлэг байгальд өөрсдийгөө бид орхих юм бол бидний айдас төстэй гэдгийг анзаарч болно. Тэгэхээр луу гэдэг амтан бол хүмүүс бидний айдсуудын нийлбэрээс бий болсон мангас юм. Хамгийн наацхийн жишээ нь могой. Протодраконик буюу эртний луунууд могойтой маш төстэй. Орчин цагийн луунууд ч гэсэн могойн төрхийг тодорхой хэмжээгээр ер нь бол өөртөө тусгасан. Ер нь л нэг тийм мөлхөгч талын аратанлаг шин чанарыг авуулсан байдаг шүү дээ. Эртний грекээр дракон гэдэг нь могой гэсэн утгатай. Статистик дунджийг харвал хүмүүсийн хамгийн их айдаг амьтдын дунд могой толгой зогтдог. Тэр ч бүхэл амьдралдаа нэг ч удаа могойтой таарч байгаагүй хүмүүсийн 40% нь могойноос айх айдастай гэх тийм фобитэй байдаг байна. Шалтгаан нь ямарваа нэгэн амьд зүйлийн амьд үлдэх магадлалыг нэмэгдүүлэх онцлог эсвэл хандлага нь генийн шалгарлын үр дүнд удамшиж болдог. Тийм учраас олон амьтад төрсэн цагаасаа л хэрхэн амьд үлдэхийг автоматар мэдэж байдаг талтай. Тэгэхээр бидний өвөг дээдэс могойноос айж амьдрсан нь амьд нь үлцээтэй байсан учраас бид өнөөдөр могойноос өөрийн эрэхгүй айж байгаа хэрэг. Лооны бусад онцлогуудыг нь харвал смилодон шиг урт соёо, бүргэд мэт махчин шувуунууд шиг хүчит далавч, хурц саруутай байна. Эд бол зэрлэг байгалийн хүчрхэг амчит. Биднээс айж явсан нь ер нь үлцээтэй. Дээрээс нь луу гэдэг амтан ихвчлэн нэг тийм харанхуу агуу дотроос эсвэл тэнгэр дээрээс эсвэл бүр далайн гүнээс харагдсан ой модноос хүн авирч дийлшгүй уулын оройгоос бууж ирдгэнч бас тохиолдол биш. Бас л хүмүүс бидний айдсыг нэг хэлбэр. Нөгөө талаас луу гэж амтан авраг биеттэй. Ялангуяа үлэг гүрвэлтэй илүү төстэй байдаг нь ч тохиолдол биш. 66 сая жилийн өмнө бараг зэрэг шахуу мөхсөн эдгээр амьтдын үлдэгдлийг бид энэ чинь яг үлэг гүрвэл юм байна штэ гэдгийг ойлгосон цаг нь хэдийгээр 19-р зуун ч гэсэн тэрнээс өмнө үлэг гүрвэлүүдийн үлдэгдлийг бидний эртний соёлын гэрэнчлүүд олж байсан нь мэдээж. Харин тэд үнийг юу гэж тайлбарладаг байсан бэ гэдг нь сонирхолтой. За зөвхөн энэ үлдэгдлүүд ч биш. Өнөөдөр ч гэсэн Комодо луу, Гилагийн мангас, игуана гүрвэл, авраг матрууд зэрэг аимшигтай амьтад оршин бий. Магадгүй эдгээр амьтад бас бидний эртний өвөгдөдсөн төсөөлөлд хүч нэмсэн байж болох юм. Гэхдээ луу гэдэг амьтанд бидний төсөөллийн хязгаарыг сэтгэлсэн нэг онцлог бий. Тэр бол галаар төрөх чадвар. Гал гэдэг чинь өөрөө бас аюултай байгалийн үзэгдэл шүү дээ. Тиймээс арай ч үү гэж хяналтандаа байлгадаг байсан галаасаа бас бид нар айдаг байсны маныг илэрлэн байж болох юм. Гэхдээ бүх луу галаар төрөгдөг байгааг үү гэдгийг бас мартаж болохгүй. Энийг сүулт нэмэлтээр оруулсан байна. Жишээ нь Японы домогт гардаг Шичи Хоко гэдэг лууны бүксэн биеийн загас мөртлөө толгой нь луу. Тэгэд галаа хаанаас гардаг вэ гэхээр суганд оросоо. Африкийн домгийг харах юм бол эртний Египтээс гаралтай Денвен гэдэг луу нь могоо шиг төрхтэй, гэхдээ галаар төрөгдөггүй. Харин бие нь тэр чигээрээ гал байсан гэв. Харин сүүлд Христийн домогт амнаасаа гал гаргадаг гэж дүрслэгдэжээ. Яг тухайн цаг үедээ зэрэгцээд Оросын домогт Зиме Горнич гэдэг 3 толготой гал төрөгдөг луу гарч иржээ. Мөн Грекийн домогт Зевс 100 толготой галаар төрөгдөг Тайфон гэдэг мангастай тул алддаг. Тэгэхээр магадгүй лууны хамгийн чухал онцлог нь энэ байх. Учир нь байгаль дээр нисдэг эсвэл могойтой зүстэй, эсвэл гүрвэлтэй зүстэй аимшигын амьтад олон бий. Харин галаар төрөгнө гэдэг бол яг цэвэр хүмүүс бидний төсөөллийн хүч чадлын бүтээгдэхүүн юм. Гэхдээ мэдээж үүнийг бодохгүй өнгөрч боломгүй. Яг үнэхээр байгаль дээр ямар нэгэн амьтан амнаасаа эсвэл өөр газраасаа галаар төрөх боломжтой юу? Гал өөрөө маш хөнөөлтэй химийн урвал учраас биологийн организмуудын хувьд ер нь бол хувьслын явцад галтай нөхрөлсөн амьд зүйл тун ховор. Гэхдээ байхгүй бол биш. Зарим төрлийн ургамлууд гал төмрийн ачаар үржигдэг. Зарим шувууд санаатайгаар төмөр дэгдэж тэндээс зүхтах амьтдаар хооллох тохиолдол бий. Галын шавж гээддэг Melanophylla acuminata гэдэг зүйлийн шавж гал төмөрт татагдаж тэрч бүхэл яг эд шатаж буй модон дотор өндгөө үлдээдэг хачирхалтай зан төрхтэй.
Төмрийн дараах өгсөн организмуудаар хаолдаг, эсвэл шатсан модон дээр ургадаг мөөгнүүд байдаг. Гэхдээ энэ мэт амьдралын хэлбэрүүд галтай яг холбоотой юм. Гэхдээ яг бидний хүсэл байгаа шиг биш. А лотусд амтан анатомийн хувьд ямар байж болох вэ гэдгийг цөсөөлхийн тулд бид биолог болон химийн ойлголтуудыг нэгтгэх хэрэгтэй. Хим талаасаа бид юу мэдэх блэ? Шатах урвал хэрхэн явагддаг тухай бид өмнө ярьж байсан шүү дээ. Галын гурвалжин гэж энэ тухай. Энд юу байдаг блэ? Хүчил төрөгч, түлш, оч. За, хүчил төрөгч бол агаарт хаасайгүй байгаа учраас асуудалгүй. А харин очны хувьд биологийн амьтад оч гаргана гэдэг хэцүү асуудал. Гэхдээ боломжгүй бол биш. Та чулуу идж байгаа шувуу харж ирсэн үү? Шувууд нэг сонирхолтой эргэтэн байдаг. Шувуудын залгисан жижигхэн чулуунууд энэ хэсэгт очиад бөөгнөрдөг ба тэр эргэтнийх нь нэг хэсэг нь болчихдог. Тэгэд булчингаараа энэ чулуунуудыг шахах үед энэ эргэтэн нь хатуу үр эсвэл самар гих мэт хоолнуудыг нь бяцалж боловсруулахад нь тусалдаг байна. Үүнтэй ижилхэн байдлаар магадгүй лууны багалзуур хэсэгт нь иймэрхүү эргэтэн оршин байгаад тэнд нь магадгүй цахиур чулуу эсвэл өөр ямар нэгэн металл байж таарат тэгэд хавирнгуут нь оч гардаг механизм байж болох юм. За, очны хэсэг иймэрхүү байж тэгвэл түлш нь яах вэ? Ер нь түлш юу байхаас хамаарат заавал оч шаардлагагүй байсан ч бас болно. Зүгээр хүчил төрөгчтэй нийлэх төдий чаддаг бодисуд байдаг. Жишээ нь тухайн лооны биед хэрв нэг талаас төмөр, нөгөө талаас хүхэрт ус төрөгч байвал энэ хоёр нийлхэрээ төмрийн сульфид гэдэг бодисыг үүсгэх бөгөөд энэ нь хүчил төрөгчтэй уралт орох төдийд тун аюултай нөхцөл үүсгэдэг. Эсвэл өнгөрсөн жилүүдэд суур гариг дээрээс олтоод шуугаан тариад байсан фосфин гэдэг молекулыг агуулсан чулуунууд хүчил төрөгчтэй уруулт орохдоо хэд шатамхай болдог. Гэхдээ эдгээр шатах урвалын үр дүнд маш хортой бодисуд ялгарх талтай. Тэгэхээр луунууд маань яг л могойнот шиг өөрийнхөө хорны эсрэг дархлаатай байх хэрэгтэй. Энэ нь бас нэг тийм байгалийн бус үзэгдэл биш юм. Гэхдээ энд нэг асуудал гарч ирэх нь хоорондоо нийлэх үед шатах эсвэл дэлбэрэх аюултай бодисуудыг луу хэрхэн өөрийнхөө бид тусгаарлан хадгалах вэ гэдэг. Гэтэл байгаль дээр яг үүнтэй төстэй зүйлийг хийдэг нэг амьтан бий. Бөмбөгдөгч шавж. Карабидая овгийн 500 гаруй зүйлийн шавж цочих эсвэл аюулд орсон үедээ тун ачирхалтай хариу үйлдэл үзүүлдэг. Бүкснөөсөө буцлам халуун шингэн зүйлийг цацдаг. Энэ нь хэдийгээр галаар төрөхтэй яг адилхан биш ч гэсэн байгаль дээрх хамгийн ойрхон үзэгдэл нь эн юм. Бөмбөгдөгч шавжууд үүнийг хэрхэн хийдэг вэ гэвэл биеийнхээ хоёр хэсэгт тус тус нь хадгалах хоёр янзын бодисыг бүхсэн хэсэгтээ нийлүүлээд урвалд оруулдаг. Энэ урвалын үеэр температур ба даралт хурдтай нэмэгдэх бөгөөд шавж маань бүхсөө дайсан руугаа чиглүүлэн асар халуун бас муухай үнэртэй шингэнийг цацаж орхидог байна. Мөн энэхүү дайралтаа нэг удаадаа 20-30 удаа давтах хэмжээний бодис нөөцөнд нь байдаг гэж байгаа. Тэгэхээр лууны галт төрөх процесс бол биологийн хувьд тиймч боломжгүй зүйл биш байгаа биз. Гэхдээ асуудал галанд биш. Асуудал анатомд нь байгаа юм. Маш олон луу дөрвөн хөлтэй дүрслэгдсэн байдаг. Тэгсэн мөртлөө хоёр далавчтай. Гэтэл дэлхий дээрх ховьссан бүх сэр нуруутан амьтад дөрвөн мөчтэй байдаг. Учир нь тэд бүгд нэг өвөхтэй. Тэр нь загас. Шувуудын хувьд харин дөрвөн мөчнийх нь хоёр нь далавч болон ховьссан юм. Тэгэхээр луу 6 мөчтэй байх нь ямар ч боломжгүй асуудал. Харин сүүлийн үед энэ логик галдагдсаад Холливуудын луунууд голцоо 4 мөчтэй болоод байгаа. Хоёр дахь асуудал юу вэ гэвэл бидний өвчүү гэж нэрлдэг энэ стернум гэдэг яс далавчтай амьтдын хувьд арай том байдаг. Тэр том далавчийг хөдлөх болчингууд бат бүх ястай холбогдох хэрэгтэй. Тэгэхээр шувуудын хувьд энэ стернум гэдэг яс нь ховьсаад карина гэдэг яс болжээ. Тийм учраас могооны биеийн дээр далавч наасан луунууд биологийн хуулийг зөрчиж байгаа юм. За, 3-дугаарт буюу лууны эсрэг сүлийн аргумент бол түүний далавчийнх нь бүтэц. Аэродинамик гэдэг бол физикийн хууль. Хэрв ямар нэгэн амьтан нисэе гэж байгаа бол өөрийн жиндээ таарсан том далавчтай байх хэрэгтэй. Яг л онгоц шиг. Эсвэл далавчаа аль болох хурдан дэвдэг байх хэрэгтэй. Оцон шувуу харцгаая. Угтаа оцон шувуу техникийн хувьд нисэж чадна. Гэхдээ далавчин жижигхэн эсрэгээрээ бие нь хүнд учраас нисхийн тулд ойролцоогоор 900 км хурд авах хэрэгтэй. Эсвэл сон бэлзуухайг авч үзье. Сон бэлзуухай хөнхөн. Гэхдээ далавчин жижигхэн. Тийм учраас далавчаа секундэд 70 удаа дивээд нисч чаддаг. Харин лууны хувьд бие нь өөрөө том учраас тэр том биеийг авч явах бас том далавч хэрэгтэй. Тэгэхээр далавчин томронгууд жинэн дагаад нэмэгдэнэ. Жинэн нэмэгдэнгүүт бүр том далавч хэрэг болно. Тиймээс жин ба далавчийн хэмжээний харьцаа нь ямар байх вэ гэдгийг заасан нэг хязгаар гэж байдаг. Өнөөдрийн хүртэл оршин байсан хамгийн том нисдэг амьтан бол Quetzalcoatlus гэдэг нэртэй үлэг гүрвэл.
250 кг жинтэй энэ амтны далавч нь 12 метрийн өргөн байжээ. Гэтэл үүнээс бараг 10 дахин том болох Смауг гэдэг лооны далавч нь төдий чинээ хүнд учраас угаасаа хурдан дэвж чадахгүй нь ойлгомжтой. Тиймээс нисхийн тулд ойролцоогоор 200 км хурд авах хэрэгтэй болно. Тэгэхээр газраас шууд дээшээгээ нисч чадахгүй гэсэн үг. Уулын оройгоос дүүлж бовлол яадын гэхээс. Харж байгаачлан физикийн хуулийн дагуу бол кинон дээр гардаг лоонуудын дийлэнх нь нисэх боломжгүй юм. Тиймээс Лук бодитоор оршин байсан байх боломжгүй гэдэг үндэслэл бол гал нь биш, антом нь биш, маш энгийнээр жинэн юм. Товчхондоо Лук үнэхээр оршин байсан бол домогт гардаг шиг тийм том бас хүчтэй биш, эсвэргээрээ жижигхэн бас өхөөртөм амьтдал байх байж. Хэрв үнэхээр Лук оршин байсан гэхдээ фосилийг нь бид нар одоо хүртэл олж чадаагүй гэж үзэх юм бол. Эсвэл магадгүй нэг өдөр бид генетикийн шинжлэх ухааныг хөгжүүлээд баг зэрэг гөрвлийн, баг зэрэг шувууны, баг зэрэг бөмбөгдөгч шавжны мэдээллийг ашиглаад ловтай төстэй амтныг үнэхээр бодитоор бүтээж болох байх. А харин тэр болтол лог гэж амтна нь зүгээр л бидний төсөөлөл дотор айдсуудын маань нийлбэрээс бүтсэн хийсвэр оршихуй хിവэрэ байна. Магадгүй тэр чигээрээ байсан ч дээр байх.